хан банкны хувьд бол яг хуу мэдээллүүд нь бол маш тодорхой одоо гараад хэлсэн маажгаа. Тэгэхээр хан банкны одоо хөрөнгө оруулалт гэт юм уу те банкны хувьцаа худалдаж авах гэдэг нь нэг талаас нь бас иргэдийн хувьд маш ихээр одоо юм анхаарал татсан ийм хувьцаа байдаг. Тэгэхээр ерөн зүгээр хаан банкны IPO-гийн бусад IPO-гоос ялгарх онцлог дээр та яг юу хэлэхээр байна? За, арилжааны банкуудын хувьд бол нээлттэй хувьцааг компани болоо төрөж хийсэн эхэлсэн байгаа. Бид нар өнгөрсөн жил бол төрийн банк, голомт банкнууд хувьцаагаа гаргасан. За, энэ жилийн хувьд бол манай хаан банкны хувьд анхны хувьцаа гаргаж байгаа нээлттэй хувьцаат компани болж байгаа банк байгаа. Тэгэхээр бид нар бол манай банкны хувьцаа эзэмшигч урт хугацааны хөрөнгө оруулалт хийгээсэ гэдэг ийм хүлээлттэй байж байгаа. Тэгээ бас яг хувьцаа эзэмшигчдийнхээ төлөвлөлийг бас хөдөө орон нутгийн хүмүүс маань илүү өргөн оролцоосаа гэж бодож байгаа. Хаан банкыг бол яг хүмүүс дандаа ард түмний банк гэж ярьдаг. Манай харилцагч нар маань ч гэсэндээ тийм. Бараг Монголын хүн амын 82% буюу 2.8 сая харилцагчтай. Тэгэхээр нийтдээ 545 салбар нэгжийн 440 нь бол хөдөө орон нутгад байгаа. Тэгэхээр бидний хувьд ч гэсэндээ хөрөнгөний цахыг илүү өргөжөөсэй, тэлээсэй. Хүмүүс зөвхөн мөнгөн хөрөнгөө банкны хадгаламжинд хадгалуулахгүй хөрөнгөний зах зээл дээр оролцох боломжтой. Энэ хоёрыг харьцуулан хөрөнгө оруулалтын шийдвэр гаргадаг, ялангуяа урт хугацааны шийдвэр гаргадаг гэдгийг ойлгосоо гэж бодоод орон нутагт бас нэлээ хөрөнгөний цахыг хөгжүүлэх тал дээр анхаарлаа хандууллаа явж байгаа. Ерөн зөвөр яг хаан банкны хувьд IPO гаргаж байгаа энэ цаг үеийг одоо макро эдийн засгийн талаас нь дотоод орчин талаас нь аваад үзвэл яг ямар онцлогтой байна гэж та харж байна? Эдийн засгийн одоо яг Монголын эдийн засгийн орчинтай харьцуулахад харьцангуй таатай үе байж байгаа. Ялангуяа өнгөрсөн оны 11-12 сараас эхлээд манай Монгол улсын гол валютын орлого оруулдаг түүхийн ханшуул дэлхийн зах зээл дээр нэлээд өндөр өсөлттэй байна тийм нүүрсний үн, цэсийн үн, алтны үн. Тэгэхээр эдгээр маань өөрөө манай эдийн засгийг бол нэлээд өсөх хандлагатай байна гэдэг. Ялангуяа бизнес эрхлэгчдийн хувьд бол 2023 онд бол хөрөнгө оруулалтаа сайн хийгээ бизнесээ өсгөх боломж байна гэж харагдаж байгаа. Тэгэхээр тэр ч утгаараа бид нэр энэ урт хугацааны хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүсийн хувьд бол нэлээд таатай үе байна л гэж харж байна. Тэгэхээр хаан банкны хувьд бас анхны одоо өндөр үнэлгээтэй ийм хөрөнгөний зах зээлийн том одоо анхны компани болж магадгүй гэсэн бүлээлттэй бодлоор бас үнэн манад ирсэн одоо зочдын байр суурин дээр онцлж ирсэн. За энэ удаад хаан банкны хувьд татан төвлөрүүлэх хөрөнгөний одоо зарцуулалтын хувьд та ямархуу байдлаар томьёолсон байна? Ерөн зүгээр дийлэнхийн таваад үзэхээр 31% нь бол орон сууц хөрөнгө оруулалтын санхүүжилт гэсэн байна. За 35% нь бол технологийн чиглэлээр зарцуулагдана гэсэн байна. Тэгэхээр татан төвлөрүүлэх хөрөнгөний одоо зарцуулалтын хувьд. За бид нар нийтдээ бол 191.2 сая ширхэг хувьцааг нэг хувьцааны 959 төгрөгөөр гаргаж байгаа. Нийтдээ манай татан төвлөрүүлэх дүн бол 183 тэрбум төгрөг байгаа. За энийхээ бараг 1/3 нь бол бид нар ногоон зээлийг санхүүжүүлнэ, ногоон зээл төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлнэ. 1/3 нь урт хугацаатай их өсөр байгаа шүү дээ татан төвлөрүүлж байгаа хөрөнгө өөрийн хөрөнгөнд орж байгаа учраас. Тийм болохоор бид нар орон сууцны чиглэл, орон сууцны зээлүүд, урт хугацааны хөрөнгө оруулалтын зээлийг санхүүжүүлье гэж бодож байгаа. За 1/3 нь бол мэдээллийн технологи, түүний дэд бүтцэд шаардлагатай байгаа програм хангамжуудыг авахд зарцуулна гэж бодож байна. Ер нь хаан банкны хувьд бол жил болгон мэдээллийн технологи, за үүнтэй холбоотой байгаа ATM, киоск машин гэдэг энэ бизнесийн хөгжлийг авчирдаг ард түмний гарт цахим банкны үйлчилгээг ойртуулдаг эдгээрт бол жил болгоны 60-100 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийдэг. Энэ лүгээ ч гэсэндээ илүү хүчтэй оруулъя гэж бодож байна. Ялангуяа бид нар энэ 2023 оноос эхлээд дижитал салбар байгуулж байгаа. Пюр дижитал салбар гэсэн юусаа ажилтангуу. За тэгэхээр зэрэг одоогийн 2023 онд бол 10 ийм дижитал салбар байгуулна гэдэг. Дөнгөж сая 4 сарын 4-ний өдөр хамгийн анхныхаа дижитал салбараа Белмонто төвд байгуулсан байгаа. Энэ ондоо бол нийтдээ Улаанбаатар хотод 8, Бархан Эрдэнэ хотуудад 1-1-ийгээ дараа жил бол бүх аймагуудаар энэ дижитал салбараа байгуулна гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Ерөнхийдөө урт хугацааны хувьд бас ногоон төсөл хөтөлбөрүүдийн санхүүжилтээр 62.4 тэрбум төгрөг гэдэг бол за баггүй хөрөнгөтэй. Тэгэхээр яг өнөөдөр ногоон зээлийн одоо хэрэгцээ шаардлагыг аваад үзвэл хэр одоо өндөр байгаа бол ерөн зүгээр компаниуд маань өөрсдөө яг энэ ногоон зээлийн чиглэлээр зээл авахтаа хэр одоо ойлголттой болсон байна. За бид нар зөвхөн энэ нөгөө IPO-гийн дүнгээсээ гадна банк хөрөнгө ногоон бонд босгосон тийм олон улсын зах зээл дээр хамгийн анхны
ногоон бондыг басгасан байгаа 60 сая доллараар. За тэрнээс гадна банк санхүүгийн байгууллагуудаас яг ногоон зээлийн зориултаар үнээс гадна 90 сая доллар татан төлрүүлсэн байна. Тэгэхээр нийтдээ бид нар 2023-24 онд нэг 500 гаруй тэрбум төгрөгийн ногоон зээл олгоно гэсэн төлөвлөгөөтэй. Энтэй холбогдуулаад өнгөрсөн жил би тэр ногоон зээлийн шинэ бүтээгдэхүүнүүдийг гаргасан. Яг бизнесийн зээлийн 9 төрлийн бүтээгдэхүүн, хэрэглээний зээлийн 4 төрлийн ногоон зээл гаргасан байгаа. Тэгээд эдгээр ногоон зээлүүдээ сурталчлаад эхэлсэн. Харилцагч нар маань тодорхой хэмжээний ойлголттой болсон хамтарч ажиллана гэсэн төлөвлөгөөтэй байж байна. Банкны хувьд бас засаглалын хувьд анхаарч авч үзэх юм бол ерөөхдөө бусад одоо ижил төстэй үйл ажиллагаа явуулж байгаа банкуудад харьцуулахад засаглалын хувьд нэлээд бас өндөр үнэлгээ авсан юм үзүүлэлтээ. За жишээ нь одоо BDC компани төлөөлөл удирдах зүйлийн дарга одоо даян бэлгийн захирлын хэлжсэнээр бол засаглалын хувьд бас хөрөнгө оруулахад юм таатай одоо банк гэсэн юм юу комментиг бол хэлжсэн. Тэгэхээр засаглалын хувьд бас юун дээр илүү төвлөрөхөр байна. За цаашдаа засаглалын чиглэлээр одоо шинээр хэрэгжүүлэх стандартууд дүрм журмууд юу аа? За хаан банк бол засаглалын хувьд бол олон улсын яг л арилжааны банкуудын мөнгөртдөг үндсэн дөрвөн зарчмыг л мөрдөж байгаа тийм ээ. Ил тод байх, нээлттэй байх, шударга байх, тайлангыг үн зөв тайлагнах гэх. Одоогийн байдлаар бол бид нар улирал тутамбал тайлангаагүй явж байна. Тайлангаа өхөөсөө гадна улирал тутамбал ревю аудит хийлгэж байна олон улсын санхүүгийн байгууллагаар. Өнөөдөр энэ 2022-23 онд бол манай PwC аудитын компани аудит хийж байна. Улирал тутам аудитлаад одоо яг л нэгдүгээр улирлын аудит маань эхэлж байна. За тэгэхээр зэрэг бид харилцагчтай бол засаглалыг хамгийн өндөр түвшинд хүргэнэ гэсэн байна. Засаглалын хамгийн дээд толгойн хэсгээр нь бол мэдээж төлөөлөл удирдах зүйл байгаа. Төлөөлөл удирдах зөвлөл маань 9 гишүүнтэй, 3 хараат тус гишүүнтэй. Төлөөлөл удирдах зөвлөл өөрөө дотроо 4 хороотой байгаа. Аудитын хороо, эрсдлийн хороо, хүний нөөцийн хороо, зохистой засаглалын хороо. Эдгээр бүх хороотын маань хараат бус гишүүд аруулж байна. Хаан банкны түзэн дарга өөрөө хараат бус захирал байгаа. Манай түзэн дарга дарбум захирал маань олон улсын банк санхүүгийн байгууллагад 20 гаруй жил ажилласан юм туршлагатай банкер хүн байгаа. Яг уу Холбоосад бол банктай холбоотой асуудлууд бас нэлээд сүүлийн үед яригдах болсон. За жишээ нь Америкийн Нэгдсэн Улсад бол бас банкны салбарт үүссэн одоо хямралууд ч гэж хэлж болохоор юм асуудлууд үүсэж байгаа. Гэхдээ манай улсын хувьд бол бас харсангуй одоо банкны салбар хяналт шалгалт зохицуулалт цайтай гэдэг ийм комментор бас илэрхийлэгдээ явж байгаа. Тэгэхээр ер нь зүгээр яг энэ өнөөдөр гадаад эдийн засгийн орчноос орж ирж байгаа бодлогын хөвгийн одоо өсөлтийн нөлөө ч гэдэм үү те Монгол банкны хэрэгжүүлж байгаа бодлого ер нь банкуудын одоо яг өнөөдрийн үйл ажиллагаанд ямархуу байдлаар одоо төлөвлөж байгаа бол цаашдын төлөвлөгөөр та бас юу хэлэхээр байна? За тэгэхээр альч банкуд те одоо өөрийнхөө улсын орчин байж байгаа эдийн засгийн орчин тохируулсан бодлого үйл ажиллагаа стратегтэй байдаг. Хаан банкны хувьд бол бодлогын хүүг бол Монгол банкнаас өөрчлөгдсөн тариуд нь ахтай бисийн удирдлагын хороо бол 7 хоног болгон хуралддаг байгаа. 7 хоног бүрийн 3 дахь өдөр хуралддаг. Энэ хурал дээрээ яг өөрийнхөө банкны бодлого өөрийнхөө банкны үндсэн бизнестэй хаан банк бол ритейл бизнес хийдэг байгууллага. Тэгэхээр энтэй тохирсон байдлаар энэ гарч байгаа өөрчлөлтүүд манад хэрхэн нөлөөлөх нь вэ нэ? Гадаад орчны нөлөөлөл манад орж ирж гэнэ үгүй юу гэдгийг үргэлж хэлцдэг байгаа. Тэгээд банк өөрөө хүлэн зөвшөөрөх эрсдлийн мэдээлэлтэй risk appetite statement. Үүнийхээ дагуу бүх тохиолдож болшгүй санхүүгийн болон санхүүгийн бос эрсдлүүдийг бүлгэлж хуваагаад үүнийг хариуцсан захирлууд газар нэгжүүд байгаа. Альва нэгэн гадаад орчин, дотоод орчинд өөрчлөлт гарсан тохиолдол болгонд эдгээр эрсдэл өвнөрүүд өөрийнхөө эрсдлийг тодорхойлоод шаардлагатай тохиолдолд шаардлагатай хороогоор орно. Банк өөрөө 14 үндсэн 6 дэд хороотой хороо дээрээ хилцээд төв эрсдлийн хороон дээрээ хилцэж асуудлуудыг бол яаралтай шийддэг. Улирал тутам бол стресс тест хийж байна. Санхүүгийн хувьд ямар үүсэж байгаа эрсдлүүд, өсөлтийн үед, бууралтын үед, за дээрэс нь үйл ажиллагааны эрсдлийн үед янз бүрийн шокуудыг оруулж ирээд төлөвлөгөөнүүд гаргацсан, бүрэн төлөвлөгөөнүүд бэлтдсэн байж байгаа. Тэгээдгээр төлөвлөгөөн дээр за төлөвлөгөө ийшээ шилжлээ гэд эдийн засгийн орчин нөхцөлтэйгээ уялдуулаад маш хурдтайгаар шилждэг. Мэдээж банкны хувь 545 салбар нэгж 6500 ажилтнтай. Тэгм болохоор бид нэр бүх учирч болцсошгүй эдгээр асуудлуудаа уурчилж хараад тодорхойлоод онцгой байдал үүссэн тохиолдолд яаралтай шийдвэр гаргах ажлын эсгүүд, багууд, хороод бэлэн байждаг. Тэгээд тас бизнесийн бизнес continuity plan гэдэг BCP plan тэ энэ
төлөвлөгөөтэй болоод бид нар одоо 7 дахь жилдээ болж байна. Тэгэхээр зэрэг ямар кейс үүснээсээ болоод хэр төвшний контингенси планы аль хэсэгт шилжиж чих вэ гэд тухайн яг төвшин дээр нь эрслийг удирдах удирдагч нар нь тодорхойлогдсон бэлэн байждаг. Аха, сүүлд бас Монгол банкны одоо тэргуун дэд ерөнхийлөгч өөрөө байр суурьд хэлжсэн л та за банкны одоо хувьцаа худалдаж авна, бизнест нь хөрөнгө оруулна гэдэг бол илүү урт хугацааны таны одоо байр суртаа ч гэсэн давхцаж байна. Тэгэхээр ер нь зүгээр энэ IPO гаргасны дараах одоо банкны салбарын одоо нөхцөл байдлыг та ямархуу байдлаар дүгнэж хэлэх бол. За ямар төсөөлттэй байна? Банкуд бол ер нь Монголын арилжааны банкуд бол бүгдээрээ голдоо олон улсын аудитын компаниар аудитлдаг, олон улсын тайлагнлын стандартуудыг бүгдээрээ мөрддөг байгаа. А тэгэхээр зэрэг нээлттэй болон хаалттай хувьцаат компани болсноор бид нар илүү олон давтамжтайгаар ил тод тайлагнал маань сайжирна. Олон нийтийн хараа хяналт илүү сайн болно гэсэн төсөөлттэй байгаа. Гэхдээ мэдээж зөндөө олон хувьцаа эзэмшигчтэй болсон юм чинь өмнөхийг өмнөх үетгээ харьцуулахад харьцангуй том жижиг хувьцаа эзэмшигчд байна. Тэгэхээр эдгээр том жижиг хувьцаа эзэмшигчдийн бүгдэрийнхээ эрх ашгийг хангах, тэднэрт ижил мэдээлэл өгөх, тэднийг банкны үйл ажиллагаанд оролцох боломжийг олгох. А гэхдээ манайха одоо хувьцаа эзэмшигч боллоо гэнгүүт шууд банкны удирдлага үйл ажиллагаанд нь оролцох бол боломжгүй байгаа шүү дээ, тийм ээ. Хуулийн хүрээнд хувьцаа эзэмшигчийн оролцох хэсэг байгаа, хяналтаа тавих хэсэг байгаа, банкны гүйцэтгэх удирдлагын өөрөө эрхээдлээд үүргээвлээгээд хариуцлага үүлэх хэсэгч байгаа. Эднэр маань илүү тодорхой болно л гэсэн хүлээлттэй.